Чатбот таны бизнесийн тоноглол. Сүүлийн 24 цагт чатбот руу хандсан хэрэглэгчид рүү нэг мэдээллийг нийтээр нийлгээх боломж олгодог цэс бол мэдээлэл түгээх буюу масс мессеж юм. Текст эсвэл блок мэдээлэл илгээж болно. Мэдээлэл илгээгдэх хугацаагаа тохируулна. Сүүлийн 24 цагт хандсан бүх хэрэглэгчид рүү илгээх аль эсвэл хэрэглэгчдийг ангилсан бүлгээр илгээж болно. Хэрэглэгчдийн бүлэг үүсгэхийг хүсвэл хэрэглэгч цэсний заавар бичлэгийг үзээрэй. 24 цагт багтсан хэрэглэгчдийн тоо харагдана. Стандарт мессежний төрөл сонгоод масс мессеж илгээхтэй холбоотой Facebook-ийн журамтай танилцаж болно. Team гэсэн товчийг олон удаа дарахгүйгээр нэг удаа дараад түр хүлээгээрэй. Чатбот таны бизнесийн тоноглол.